Байшинтын хавцлын буг болсон эхнэр нөхөр хоёр амьддаа үс сансан хүмүүсээ хорлосоор байна. Булган аймгийн Богод сумын нутагт байшинтын хавцал хэмээх газар байдаг бөгөөд энд ямар нэгэн байшин байхгүй хэдий ч яагаад ч юм бэ ингэж нэрлэжээ. Харин ил газарт хүн нутаглан амьдрах нь бүү хэл айлын малч бэлчээрлэн үзэгдэх нь тун ховор. Нутгийн хүмүүс ч гэсэн энэ газараас ихэд цэрвэн цээрлэдэг юмсан ч. Учир нь энд нэг гэр бүлийн эхнэр нөхөр хоёрын шарил байх бөгөөд тэр хоёр нутаг усандаа хартай, хортойгоороо зартай хүмүүс байсан бөгөөд үүнээсээ болж нөхөр нь эхнэрээ буудан хөнөөгөөд дараа нь өөрийнхөө амийг егүүтгэсэн эмгэнэлт түүхтэй юмсан ч. Нөхрийг нь Лэгцэг гэдэг байсан бөгөөд тэрхүү эмгэнэлт явдал гарах өдөр Могод сумын наадам болж Лэгцэг тийшээ явсан юм байна. Харин оройн наадам дуусангуут харихаар явах замдаа айл хэсч аяга тагшин балгасаар нэлээн халамцуухан уяан дээрээ буужээ. Тэр эрүүл үедээ хүртэл эхнэрээ хардаж байдаг юм хойно энэ удаа мөн л эхнэр Цэрмаа руугаа дайрч давчлан эзгүй хойгуур хэнтэй банзалдсан гэж агсарч л дээ. Хэдхэн сартай хүүгээ хөхүүд суусан Цэрмаа ч мөчөөгөө өглөгүй. Чийл болсон хойно наадам нэрээр налиг шалиг нь хөөцөлдөж яваад ирээ биз дээ гэж алдарч. Үүнд нь бухимдаж хорсон Лэгцэг орныхоо толгойд өлгөөстэй байсан бууг шүүрэн авч сумлаад эхнэрээ бууджээ. Энэ үед хажуу айлынхан Жаал гэрийн гаднаас тэдний хэрүүлийг сонсож зогссон бөгөөд буун дуу тасхийн нэгц цочсондоо гэртээ гүйн ороод болсон явдлыг хэлж дуусаагүй шахан байтал хүмүүс Лэгцгийн мэгдэн сандран орвол нэгэнт оройтсон байсан бөгөөд хэдхэн сартай нялх нь эцэг эх хоёрынхоо нэлийсэн цусан дунд хутгалдчихсан уйлж суужээ. Ингээд бузар муухайгаар хорвоог орхисон хоёрыг нутгийнхан хүн тавьдаг газар хөдөөлүүлэхээс эрс татгалзан мөнөөх байшинтын хавцлыг сонгон авчээ. Чухам энэ үеэс хойш байшинтын хавцлын аймшиг эхэлсэн гэнэ. Хооронд нь 2 3 метрийн зайтай оршуулсан эхнэр нөхөр хоёрын сүнс төрлөө ололгүй байшинтын хавцлыг хэрүүл хараал муу хорлол чатгын газар болгон хувиргажээ. Цэрмаа цөөнгөдөө хоолойтой хүн байсан ба цөөнх хоолойтой бүсгүй хүн аргил дуутай эр хүн хоёр бүжгийн бүрэнхийгээс үүрийн гэгээ тусах хүртэл хэрэлдэх дуу чимээ сонсогдох болсноор барахгүй тэр хавьцаа огтон зурмын нүхнээс шороо цацагдах болсныг олон хүн харж сонссон ба энэ талаар ярьж шуугих болж. А хүн л болсон юм хойно талийгаач эхнэр нөхөр хоёрын ахан дүүс нь тэр хоёрыг буг болж хүн амьтан айлгах болсон тухай сонсоод ер итгэхгүй байж. Гэсэн ч сүүлдээ амтай болгон шахуу ярих болсон тул хэр ортой болохыг нь шалгахаар байшинтын хавцлын ойролцоо машин тэрэгтэй очиж хоноглоод үнэхээр үнэн болохыг нүдээр үзэж чихээр сонсон этгээд лам хард үзүүлэн тэрхүү буг чөтгөрт амилсан эхнэр нөхөр хоёрын сүнсийг ариутхан аргадаж өгөхийг хүссэн ч ай цагаа болохоос нааш арилж далд орохгүй юм байна. Наан нь дарах гэж оролдвол улам догширч өөрөө л бусдад гай барцад тарих учир хэрэггүй гэсэн хариу сонсож. Ламын үгэнд итгэсэн ах дүүс нь тэднийг даруулах гэж элдвээр оролдуулаагүй ч удалгүй хэрэг биштэж байшинтын хавцлын хавиар санаандгүй явж өнгөрсөн залуухан хүмүүс учир битүүлгээр амиа алдах болжээ. Хамгийн хачирхалтай нь гэр бүл болоод төдийл удаагүй 2 3 сайхан хос тэрхүү амиа алдагсдын дотор байсан байна. Лэгцэг Цэрмаа хоёрыг таньж мэддэг айл сайхалд явсан хүмүүсийн яриагаар бол учир битүүлгээр байшинтын хавцал хавьд өнгөрсөн хүмүүсийн зарим нь буг болсон эхнэр нөхөр хоёрын амьд байхдаа бие биетэйгээ холбон хардаж хэрүүл хараал хийдэг байсан хүмүүс байжээ. Иймэрхүү байдалтайгаар бүтэн 2 жилийн хугацаа өнгөрөхөд хавцал хавиар хүн малын мөр үзэгдэхээ болж нэг ёсондоо байшинтын хавцал цээр хориотой газар болон хувирсан тэр аж. Одоо ч гэсэн тийшээ хир барагтай бол хүн амьтан зүгэлдэггүй гэх бөгөөд буг болсон эхнэр нөхөр хоёрын хэрүүл хорлол хоёр дарагдаж үгүй болсон эсэх нь тодорхойгүй юм гэнэлээ. Нутгийнхан байшинтын хавцал гэх нэрийг нь хэлэхээс сэрвэх болсон ийм нэгэн буг чөтгөрийн хорлол амьд насны сохор хардалт түүнээс улбаасан хар хортой газар байдаг байна. Хардалтыг өвчин гэдэг биз дээ. Хардалтаас их юм шалтгаална хүмүүс минь. Ухаалаг амьдраарай.